хямбруулалтын дэд төвүүдийг дэмжиж бүтээн байгуулалтыг хотын зах руу шилжүүлэхийг бодлогоор дэмжинэ гэж ерөнхий сайд Баянзүрх дүүрэгт ажиллах үеэрээ онцлсан байна. 2022 оны төсвийн хөрөнгө оруулалтыг дэд төвүүдийг хөгжүүлэх орон сууц, сургууль, цэцэрлэг, эмнэлэг, ногоон байгууламж барьж ажлын байр бий болгоход зарцуулах бодлого баримтлна гэдгээ засгийн газраас мэдэгдсэн байна. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд Баянзүрх дүүрэгт 14 аж ахуй нэгж орон сууц барьж байгаа юм. Одоогоор нийтдээ 4000 гаруй айлын орон сууцыг ашиглалтанд хүлээлгэн өгч юм. Гэр хороол дахин төлөвлөлтөөс гадна дэд төвийн бүтээн байгуулалтууд үргэлжилсээр байна. Шар хад орчимд 300 орчим эмнэлэг, 240 хүүхдийн цэцэрлэг, орон сууц, бусад барилга байгууламж баригдаж байна. Эрүүл мэндийн үндсэн 17, төрөлдсөн 11 төрлийн тосломж үйлчлэх үзүүлэх хүчин чадалтай эмнэлэг барих хөрөнгийг 2022 оны төсөвт тусгахаар боллоо. Засгийн газрын тэргүүний тухайд бүтээн байгуулалт барилга байгууламжийг зөвхөн төв талбай тойрдог биш, хотод хэлсэн төвлөрлийг сааруулах чиглэлд бодлогоор анхаарна гэдгээ мэдгэцсэн юм. Төсвийн төвдөр дэд төвдөр байгаа хөрөнгө оруулалтыг хэнтэн тавьгуулна? Нэг үгээрлэл Улаанбаатар хотын төвд баригдаж байгаа байшингаас илүү дэд төвд рүүгээ гарсан хөрөнгө оруулалтыг дэмжих бол. Ирэх жилийн улсын төвдөр хэд хэдэн зүйлүүдийг одоо бид нар онцлог болгоно гэж бодож байна. Нэгдүгээр хотын төвөөс хэрвээ гаруул гэдэг дэмжнэ. Хоёрдугаар Улаанбаатар хотоос гаруул дэмжнэ. За дээрэс нь мэдээж одоо бусад дэд төвүүдэр хувийн хэвшил хөрөнгө оруулалт оруулах бидний дэмжнэ. Монгол Улсын Засгийн Газар Азийн Хөгжлийн Банкны санхүүжилтээр 6 дэд төв 10,000 айлын холимог төлөвлөлт орон сууцны төсөл хэрэгжиж байна. 5 га газарт 20 эко хороолыг 5 үе шаттайгаар барина. Баянзүрх дүүрэг дахин төлөвлөлтийн ажил хэвийн үргэлжилж байгаа гэдгийг нийслэлийн орон сууцны корпорациас мэдээлсэн юм. Нийтдээ бол бид 45,000 айлын орон сууц барихаар төлөвлөсөн явж байна. За энэ он гарснаар бол 10,000 давсан, 10,473 айлын орон сууц орсон. За ирэх жил 22 онд бол бид 4,000 гаруй орон сууц бол одоо хүлээж авах гэдэг нь хүлээлттэй ажиллаж байна. Засгийн газрын тухайд төвлөрлийг сааруулж төвжирлийг бууруулахын тухайд яам агентлаг нийслэл дүүрэг нэгдмэл бодлоготой байх хэрэгтэй гэсэн. Ирэх жилүүдэд гэр хорооллыг төвийн шугам сүлжээнд холбосон, төрийн байгууллагууд хотын зах руу шилжсэн, гэр хороололт бүтээн байгуулалт хийсэн, хувийн хэвшлийг дэмжсэн бодлогыг засгийн газраас баримтлахаар боллоо. Орос улбооны улсын гадаад хэргийн